За манай байгууллага 2011 оноос хойш тодорхой үе шаттай хөрөнгө оруулалт хийгээд нийт 9 доозертой болсон. 1D7, 6D9, 2D10 гэсэн техникүүд байгаа. За би энд 11 онд тохон төмөрлөгийн үйлдвэрийн төмөрлөг ургууд ажилд орсноос хойш Катен DSR бүлдээр тасралтгүй 9 жил ажиллаж байна. Техникийн хувьд бол жоохон ингэ талбараа л жоохон илэрхийлэх гэсэн. Бусдаар бол асуудалгүй сайн ажлын бүтээмжтэй, сул зогсолт байхгүй, засвар цаг багтай. За ер нь Катен техник бол 2-3 удаа их засвар хийх боломжтой байдаг. За сая их засварт явуулсан D9 маань бол хөдөлгүүр гэмтэлтэй зогсоод явх анги нь муутцсан байсан. Их засвар хийх шалтгаан нь бол нийтдээ премьер болон их биел үлдсэн тийм байсан. Тэгээд дээрэс нь бид нар зарим нэг сэлбгийг бол нөгөө явж исэн D9-үүдтэй шаардлагатай байсан болохоор шилжүүлж тавьж исэн. Манайх ч нөгөө олон D9-тэй болохоор бас ойр зургийн юм тонсоор байгаад нэлээд тоногдсон байсан. Тэгээд нэлээд тоногдсон болохоор их засварт явуулах шийдвэр гарсан байна. За манайх яагаад ингээд Вагнер Азийн их засварыг сонгосон байггүй бол нэгдүгээрт дилер компани тэгээд хоёрдугаарт хийж байгаа засвар нь чанартай бөгөөд баталгаатай гэдэг. Уг дооц дотор эрбүүлт хийсэн шинээр авсан хоёрын ялгаа бол нэгдүгээрт техник ашиглалтын хувьд бол ялгаа байхгүй шинэ дооцортой адилхан гэсэн бүхэл эд ангиудыг детальчлан сольсон байгаа. Хоёрдугаарт санхүүгийн манад бол санхүүгийн хувьд өртөх зардал хэмсэн байна. Эдийн засгийн үнэлгээр аль нь бид нар ашигтай гэхээр бид нар өөрийн ажиллаж байсныг бол аймгийн баг цэцлэгээр компанид өр өгөөж өгч байгаа болохоор энэ их засварыг сонгосоо. За уг их засвараас гарч ирээд бид нар сэтгэл ханамжийн баталгаа өгч байгаа. Энэ дээр бол 24 сар буюу 6000 мод цагийн баталгаа тогтцоо өгч байгаа бид нар сэтгэл ханамж байгаа. За шинэ бульдозер их засварт орсон бульдозер хоёрын хооронд бол нэг чанарын ялгаа байхгүй. Ажлын бүтээмж өндөртэй. Тэгээд тав тухтай. Ер нь бол их засварын цаг маг гэж байхгүй. Сул зогсолтгүй болсон. За өнөөдрийн байдлаар бол нэг сар гаруй ажиллалаа. Бидний бүтээл бол өндөр байна. Парк ашиглал сайн байна. Энэ бол бидний хүссэн хүлээсэн үр дүнд хүрсэн гэж бодож байна. Бидний хувьд ч гэсэн бас цаашдаа энийг жигд дахиад шинэ болсон техникийг жигд авч явах нь цаг тухайд нь техник үйлчлэгээ тогтмол хийж явахаар хандаж ажиллаж байна. Кат техникүүд дээр бол засвар үйлчилгээ хийхэд хялбар байдаг. Бид нар өөрсдөө SIS 80 гэсэн програмуудыг ашигладаг. Агрегат засварын хувьд бол бид нар Wagner Exchange эд ангийг хэрэглэдэг. Энэ бидний хувьд маш оновчтой зөв сонголт байдаг. Тэгээд хамгийн гол нь хариуцлага гэдэг юм байгаа даа. Бид нар ямар нэгэн компанитай ингээд харилцаад нэг сэлбэг авчирдаг. Хугацаа дууссан ч гэсэн баталгаа хугацаа дууссан ч гэсэн бас дараа нь дуусаад удаа хариуцлага яригддаг. За энэ яагаад гэдэг ч юм гэж. Тэгвэл гот танах бас дилер болохоор ялчгүй хариуцлага хүлээж чаддаг. Хамгийн гол нь Кат гэдэг маань өнөөдөр бүтээл өндөртэй. Би бол санал нэгтэйгээр Wagner Азийг сонгоно гэж бодож байгаа. Их засвар хийлгэн. За Катен бульдозер бол ерөнхийдөө бол ажлын мангас эзөөж зогсошгүй. Мөнхөд урагшаа тэмүүлэх хүчтэй. Тийм л техник. Манай компани ингээд нэг машин одоо насжилт одоо дууслаа гэхээс биш одоо дахиад нэг хүүхд төрүүлсэн юм шиг шинэ техниктэй болсон болохоор Wagner-ыг сонгоорой гэж бодож байна. Wagner Аз тоног төхөөрөмж